За рамын дүрг үзэгчтэй өнгөрсөн удаад зэнийг чарт одоо хэрэггүй хэрэгүүдийг онцсон бол энэ удаад 2013-аас 2014 онд хүүхдийн эрхийг носторжирсан 5 хэргийг сэргэж байна. Тэгэхээр өнгөрөх 2013 оны 7-р сарын 12-наас 13-ныг шилжих шин Төв аймгийн Батсүмэл сумын Үдлэг 4-р багийн нутаг дэвсгэрт 3 настай охин төрсийг хийхээр амьдсан харамстай гарсан. Гэвд итгэхэд бол охины ээжийн сонгой архын дүргийн 9-р хорооны иргэн 37 настай Жэг Гэгчэм талигаа чохон амиа алтын өмнөх өрөө ээжтэйгээ хамт Төмөр Атар гих айлд Улаанбаатар хотоос ирсэн. Гэтэл дүүрийн 5-6 цагийн хооронд 3 настай охин төрсийг хийхээр гарт хэрцгийгээр амиа алдсан юм. Гэвд итгэхэд төрсөн охины хөнөөж толгойг нь тасчихад зэрэгдэх гудамжаар наас час нилээд удаан холгиж инхтэй барьж авсан хутгаараа хоолоогоо ирчиж амиа хурдхыг завдсныг тухайн үеийн их сурагчууд мэдээж ирсэн юм а. Түүний хэрэг хэрхэн шидэгдсэн Төний хэрхэн шийдэгдсэн хэсэг нь одоогоор тодорхойг байгаа юм аа. Харин хүүхдийн эрх хаан байна чартын 4-т төрсэн хүүгээ заазуурсан эцгийн эрэг орж байна. Өнгөрсөн 2013 оны 5 сарын 10-нд Довжин Сөнгөгч нь гэрч 46 настай эрэгтэй сохтруул хундаа хэрэгэлсэн үедээ төрсэн хүү 5 настай эгийг заазуураар зүсэж гэмтээсэн. Довжин Сөрөн өмнө шүүхээс 5 удаа яаж шийдгүүлж арга бараа удаа ирүүлжүүлэгдэж байсан гэдгийг хэрэг шалгах хавцад илт болсон юм. Төрсөн үрээ заазуурсан Довжин замцад холбогдох хэргийн шүүхөрөд өнгөрсөн оны 8 сарын 29-нд Баянзүрх дүүгийн шүүхэд олж анх шатны шүүхээс түнд 7.6 жилийн ялгаа носон. Түүний гэрэг үйлийн тусгай ангийн 181-3-100-ийн нэг заснаар буруутхан ялгаа носон юм. Гэвч тэрбээр шүүхээс оноосон дээрх ялыг эсэргүүцэн дав залцсан ч шүүх ялыг хөвөрөлдөсөн. Харин дараа нь 2013 оны 5-р сард Хөвсгөл аймагт 3 жилийн турш амбар төрөгдөж амьдарсан хүүгийн талаар мэдээлэл цацагдж нийгмийн чочрож байсан юм. Төрсөн анхынхаа хүүг 3 жилийн турш амбарт гинжлэх хорж байсан дэлгэр маань багш мэрэгчлээ. Харин асра хангалах үүрэгтэй байсан дэлгэр мөрөн мөн багш мэрэгчлээ ихс төрсөөс юм а. Тэдэнд холбогдох хэргийн шүүх хурал өнгөрсөн оны 8 сард Хөвсгөл аймгийн шүүхэд болсон. Анх шатны шүүхээс дэлгэр маад нэгжид 6 сарын хэсэг аргалцах ялыг оносон бол хүүхэд асрах хэрэгэд дур мэдэн шилжүүлсэн дэлгэр мөрөнд 800 мянган төгрөгийн ногдсон юм а. Тухайн үед хохирогчдын талаас шүүх хурлд оролцоогүй учраас хэсгийгэд дээр хэрэг шийдэгдсэн юм. Харин хүү өдгөө ээжтэйгээ хамт Улаанбаатар хотод амьдарч байгаа юм а. Харин хүүхдийн эрх хаан банд чартын 2-т энэ оны 1 сарын 23-ны өдөр Ус аймгийн Цагаан Архын сумын Гуд Нуур багт аав ээжгээ араас явсан хоёр бяцхан охин замдаа осгож эгчийн аймаа алдаж дүүн нэмжлэж байгаа. Босын явдлын талаар дурдвал эцэг ихэн сахад айлын доо очир сар шиний бууд чимхэр явсан хагуур охид араас нь очихоор гарч улмаар замдаа төрж эгчийн гадуур хувцас дүүдээ өмсүүлээд өөр аймаа алдсан. Харин дүү хонгор зуулт нь хүн чадны өсөлттөөс өндөгт хөрөгдөн биеийнхээ зарим хэсгийг тариусан одоогор хонгор зуулт охины биеийн байдлыг сайжирч байгаа юм а. Харин Чигсалтын нэгт 2014 оны 3 сарын 24-нд шилжих шин дантуу төхөө төрийн бус байгууллагад бага насны хүүхдүүдийг төрсөн эцэг нь аимшигтайгаар тамтан зовсон чигшив хэргийн талаар мэдээлэл ирснээр энэ хэрэг олон нийтэд олсон. Уг хэрэг Сүхбаатар дүүрэгт үлдгдсэн бөгөөд ихийг нь хичээдээ явсан хагуур төрсөн эцэг нь 2 настай охин болон 8 настай хөгжлийн бэрхшээлтэй хүүгээ өдөржин хазаж боож тамтан зовсон байгаа юм а. Өнөөдөр байдлаар хүүхдүүдийн бие сайжирч байгаа бөгөөд мөрдөн байцаалтын үйл ажиллагаа эхэлсэн. Хүүхдэд хадсан эцгийг 461-р 20 ангид цагдаа орж байгаа юм. Өмгөөлөгч гэрээгээ игээд хэрэг дээр ажиллаад эхэлсэн гэдгийг Лату төхөө төрийн бас байгууллагаас мэдээсэн юм а. Тэгэхээр энэ удаа Сэмиг чарт хүүхдийн эрх хэлж өрсөнд ностоо 5 төхөө төхөөд хүрэглээд Сэмиг чарт цаашид үргэлжлэх болно а.